Занга академ. Чатура бүгдүл ирэд үгэ бүтээ. За, сан бичгэн объектүүд дээр хичээлэр химийн тэнцвэрийн шилжилийг тайлбарлаж өгөө. За, Бид эргэх урвал дээр химийн тэнцвэр үүсдэг гэдгийг өмнөх хичээлүүдээр сурдсан байгаа. За тэгэхээр химийн тэнцвэр маань одоо хими үйлчлэлд одоо маш хортоо процесс. Ягагт хэмийн тэнцвэр тогтсноор тухайн урвал эцээ хүртэл явагддггүй. За тийм учраас одоо химийн тэнцвэрийг шилжүүлж одоо урвалыг цааш нь өргөжлүүлэх явуулах шаардлага гарч ирдик. За тэгэхээр химийн тэнцвэр гэдэг ихлэд ойлголт ойлгох юм бол химийн тэнцвэрийн шилжилтийг явуулж болно гэсэн үг. За тэгэхээр химийн тэнцвэр маань эргэн хурал дээр үүсдэг байгаа. За тэгвэл эргэн хурал дээр шулуун ба буцах хуулийн хурд тэнцснээр химийн тэнцвэрт байдал ордог гэж ярьсан байгаа. Тэгэхээр бид энэ химийн тэнцвэрийг шилжүүлэхийн тулд хамгийн чухал яах вэ гэвэл одоо шулуун болон буцах хуулийн хурд тэнцсэн байгаа энэ хурдыг өөрчлөх шаардлагатай. За тэгэхээр бид бас шулуун урулыг одоо цааш нүргэлдүүдээд одоо ицэн хүртэл явуулая гэж үзэх юм бол шулуун урлын хурдыг ихсгэж өгнө гэсэн үг. За тэгвэл буцуух урулыг явуулах шаардлагатай байх юм бол одоо буцуух урлын хурдыг одоо ихсгэнэ гэж ойлгож болно. За тэгэхээр химийн тэнцвэрийн шилжилтийг одоо ле шатлийн зарчмаар биднес шийдэж өгсөн байдаг. За тэгэхээр ле шатлийн зарчим гэдг нь юу вэ гэвэл Тэнцвэрийн нөхцөлд орших системд гаднаас ямар нэгэн хүч эрүүлжлэхэд химийн тэнцвэр өг үйлчлэгийг бууруулах чиглэлд шижиж тэнцвэр тахин дахтнаа гэдэг. За энэ зарчим багаа. За тэгэхээр биддээс одоо химийн тэнцвэрийг одоо шилжүүлэхийн тулд шулуун ба буцуух урлын хурдыг өөрчлөнө гэж ярьсан багаа. Тэгэхээр шулуун болон буцуух урлын хурдыг өөрчлөх ин тулд одоо нөгөө урлын хурдыг өөрчлөгч яго уртраас урлын хурдд нөлөөлдөг хүчин зүйлсийг одоо өөрчлөх шаардлагатай гэсэн үг. За тэгэхээр урлын хурдд одоо температур, концентрац, даралт гэсэн хүчин зүйлсийг нөлөөлж, өөрчилж болдог байгаа урлын хурд. За тэгэхээр биддс одоо дараах даалгавар дээр одоо ажиллаад үзье. За А дээр нэмэх нь Б тэнцүү 2C хасах К гэсэн урлын бүтвч өгөгдсөн байна. За шилэн урлын хурдыг нимэгдүүлэхийн тулд ямар хүчин зүйлээр үлчлэх вэ гэж байна. За тэгэхээр энэ даалгавар дээр одоо энэ урал маань А дээр нэмэх хэн... нь Б бэ... за сум заалаа 2C сэ... хасхан Q гэж байна. За энэ урал маань мэдээж тэнцвэр үүсгэсэн байгаа учраас энэ маань эргэх урал байна гэсэн үг. За тэгэхээр биддээс одоо шулуун уруулыг явуулахын тулд гэж байна. Тэгэхээр шулуун уруул гэдэг нь А дээр нэмэх нь Б тэнцүү C гэсэн энэ чиглийг биддээс нс шулуу уралтын 2c-ээс а-д нэг хүнд б гэд үсэж байгаа энэ чиглэл нь одоо буцах урал гэж үздэг. За тэгэхээр шулуу уралтын хурдыг нэмэгдүүлэх гэж байгаа учраас бид бас шулуу уралтын ха хурдыг одоо ихсгэнэ гэсэн үг. За тэгэхээр энэ урлыг харах юм бол одоо энэ урал маань хасахгүй гэж байгаа учраас энэ дулаан яасан гэсэн үг бөл дулаан гадаас авдаг эндотерм ирүүлэн гэсэн үг. эндотерм За тэгвэл шулуун урвал маань эндотерм байгаад учраас буцуух урвал маань эсэргэрэ нэмэх куу буюу экзотерми урвал байна гэсэн үг. За тэгэхээр А нь даралтыг бууруулхад даралтыг бууруулхад за тэнцвэр аль чиглэлд шилжих вэ гэж асууж байгаа гэсэн. За тэгвэл даралтыг бууруулхад тэнцвэр <rail> эзлэхүүн ихсэх тал руу шилждэг гэсэн. За тэгвэл эзэлхүүн ихсэг талд нь альвэ гэд бодъё. За тэгвэл биддсхийн хуйлаар бол одоо ижил нөхцөл байгаа 1 моль хинууд ижил үзил эзэлхүүнтэй байна гэдгийг сурсан байгаа. Тэгэхээр биддс энэ орж байгаа бодцын молийн харьцаа бол баг эзэлхүүний харьцаа болчихно гэсэн. За тэгвэл урагшлах юм бол А бодис 1 моль байна. За тэгвэл 1 эзэлхүүн. Б Бэ, бодис маа 1 моль байгаа ч бас 1 эзэлхүүн. За сум залаа за, 2 моль сеус. За тэгвэл нэг 2 эзлэгүүнгээ авч чая. За тэгвэл уралны нийт эзлэгүүн 2 эзлэгүүн байсан. За уралны уртнд 2 эзлэгүүн үсэж чинь. За тэгэхээр эзлэгүүн дэнд өөрчлөгдөгөө учраас энэ уралт одоо эзлэгүүн өөрчлөгдөхгүй байгаа учраас энэ уралт одоо тэнцвэрийг шилжүүлэхийн тулд одоо даралтыг өөрчлөхөд энд одоо даралт нөлөөлөхгүй гэсэн үг. За тэгвэл ихний үйлбар биш ахнэ. За тэгвэл бэд нь А бодис ин концентрациг бууруулахад гэж байна. За А бодис маань энэ урвалт одоо шулуун урлын хувьд А бодис маань их бодис байгаа. За тэгвэл их бодиси концентрациг бууруулахад үглээс шатлын зарчмаар бол А бодсийн концентрациг бууруулахад А бодсийн концентрац ихсэх тал руугаа урвал явна гэсэн үг. За тэгвэл А бодсийн концентрац ямар үед ихсэх вэ гэвэл Буцах уруул яваж байгаа үед А бодис ин концентрац ихснэ гэсэн үг. За тэгвэл бэ А бодисын концентрацийг бууруулхад урвал маань аль чиглэлд явхай гэвэл буцах чиглэлд явнаа гэсэн үг. За тэгвэл үлбэр төр. За Б бодис маань мөн л их бодис байгаа. За тэгэх юм бол их бодисын концентрацийг бууруулхад одоо их бодис үүсэх тал руу га. Боёо одоо буцах уруул маань явнаа гэсэн үг. За Д e хөлбөр төр тийгэл төртер температурыг бууруулдаг гэж байна. За температурыг бууруулад ахын бол температур ихсэгдэг буюу экзотермик урвал одоо яуна гэсэн үг. Экзотерми урвал илүү явна. За тэгэхээр одоо температурыг бууруулах юм бол одоо экзотерм урвал маань буцах урвал маань одоо экзотерм урвал ага. Тэгэхээр дулаа ялруулдаг чиглэлд одоо энэ урвал маань яунд гэсэн үг. Тэнцвэр маа. За тэгвэл е хөвлөр дээр температурыг нэмэгдүүлэхэд гэж байна. За температурыг нэмэгдүүлээд байх юм бол энд температурыг багасгадаг буюу температурыг шингээж өгдөг эндотермал явгс. За энэ үд одоо эндотерм чиглэл маань одоо шулуун урал маань явах нь штэ. За инээр бидний зөв харуултал е хөвлөр байна нэ. За ингэ тэнцвэрийн шилжтийг биддээс тооцоолж болно гэсэн үг. За тэгэхээр энэ даалгаврыг би даан хийх даалгаврыг танараа өснө гэртээ ажиллаад үзээрэй хүүхдүүдээ.